Facebook-ийн зөвлөгөөнүүд бол юм биш үү? Ер нь хамгийн сайн юм чи өөрсдөө судалж мэдэх тийм. Эсвэл олон хүнээс нэг юмны талаар асууж дундаас нь юм гарч байгаа. Тэгэхгүй манайх чи аа энэ шээгээд байна гэл тийм гут адалт нь шууд аа наадах чи шээсийн хамран дүрээ нисэлчихсэн байхгүй байхгүй. Тэгэхээр зүгээр наад шээхэд болчихно болчихно. Тэнгуут нөгөө эцдүүд чи очиж яг тэрийг нь дүүрээ чийж үзнэ. Ганцхан нэг нөхрийн хэлснээс болоод тийм. Тэгээ нохоо чи өөрөө тийм нөгөө нэг олон туршилт хийх тийм цаг байдаг өсчдөг байхгүй. Мангар хурд өсч байсан. Харин тийм ээ. Тий. Тэгээ эдгээр чи ганц хоёр буруу харьцнаас болоод нөгөө бас насан туршийн тийм трама мрама үүсчдэг болох. Яг тиймэр дуу хот холбоотой мэдлэгийн юм уу зөвлөгөөний юм дээр өөрсөндөө л найтхаас харах. Би ч гэсэндээ өнөөдөр та хоёрыг суулгаад урдаа ярьж байгаа ч гэсэн тий. Нарко өнөөдөр нэг юу хэлэх нэг тийм онц чухал биш байгаа. За нэг иймэр тийм байна да. Гэхдээ яг энэ үний хэлсэн юм болов уу гэж заавал шалгаж үзэж байгаа.